Ийм Монголиа аппликейшнд хүүхдэр нэвтрэх шинж сонхыг өнөөдөр бас нээсний албан ёсоор танилцуулж байна. Манай улс бол хүүхэд залуучуудын орн. Тэгэхээр хүүхдтэй халтаа биш ээлтэй орн байх учиртай. Цахим хөгжил харилцаа холбооны яам эрхлэх асуудлынхаа хүрээнд төрийн үйлчилгээний нэгдсэн системд e-kids сонхыг өнөөдөр нэвтрүүлж байна. За ийм Монгол болвол зөвхөн насан туршидтыг таньж бүртгэж төрийн үйлчилгээг үзүүлдэг байсан бол насан туршигүй хүүхдүүд e-kids сонхоор орж ийм Монгол нэвтрэх болцоо бол бүрдэж байгаа. Тэгэхээр хамгийн эхлээд бол ийм Монгол цэсэн дээр 16-аас доош насны хэрэглэгчид ийм Монгол руу нэвтрэхэд e-kids буюу хүүхдэр бүртгүүлэх сонголт гарч ирнэ. Ингээд хүүхэд бүртгүүлсний дараа QR код гарч ирнэ. За QR кодыг нь хүүхдийн ээж аав, асран хамгаалагч өөрийнхөө гар утасны ийм Монгол дээр уншуулснараа хүүхэд ээж аавтайгаа шууд холбогдох нөхцөл болцоо бүрдчихэ. За ингээд e-kids сонх руу ингээд нэвтрэхэд жишээ нь сургуультай ирлээ, гэртээ ирлээ гэсэн юм сонголтууд гарч ирнэ. Сургуультай ирлээ гэдэг дээр дарахад сургуультай очисон бол өөрийнхөө очисон байршлыг эцэг эх рүүгээ илгээ. За гэртээ ирсэн бол мөн гэртээ ирсэн байршлаа эцэг эх рүүгээ илгээх болцоотой болж байгаа. Мөн энэ e-kids сонхон дээр доор нь одоо энэ location байршил бол заагдж байгаа. Тэгэхээр location байршил дээрээ шууд дарахад ямар нэгэн метрийн зөрүү байхгүйгээр яг ямар location байршил дээр тухайн хүүхэд байгаа вэ гэдгийг мэдэгдэнэ. Тэгэхээр өөрийнхөө байршлыг эцэг эх рүүгээ нэгэн коноп дараад шууд мэдээлэлээ гэсэн. Ингэснээр эцэг эх нь хүүхдийг хаана явж байгааг шууд одоо бас үгээр дамжуулж мэдэх болцоо бол бүрдэж байгаа. Мөн энэ e-kids сонхон дээр болвол хүүхэд хэрэгцээ заавар зөвлөгөөнүүдийг e-kids сонхоос бол харах болцоо бол бүрдэж байгаа гэсэн. За мөн бид e-kids сонхон дээр нэгэн шинэ үйлчилгээг нэвтрүүлсэн. Энэ бол цагдаад мэдээлэл илгээх ийм сонх байна. Тэгэхээр тухайн хүүхэд ямар нэгэн цахим гадуурхалд өртсөн, гимт хэрэгт өртсөн, өөрт нь халтхыг завдсан, дагаж мөшгсөн, өдөж хоргоосон зэрэг до сэжиг бүхий тохиолдолд учрах юм бол тухайн этгээдийн зургийг нь одоо гар утсан дээр авдаг хүүхдүүд. Энэ зурга шууд цагдаагийн байгууллага гэсэн цонхн дээр дараад атач хийгээд цагдаагийн байгууллага руу илгээх болцоог бол бүрдүүлж байгаа гэдгээрээ маш их одоо бас онцлогтой болж байна гэж ойлгож байна. Мөн хүүхэд ямар ч үед яаралтай түргэн тусламж дуудах залгах дугаараа шууд ингээд сонголтуудаар 101 руу, 102 руу, 103 руу, 105 руу, 107 руу илгээх болцоотой. Мөн шууд Google-тэй холбогдсон энэ Watery Words-оор байршлаа эцэг эх рүүгээ болоод энэ цагдаагийн байгууллага бусад одоо түргэн тусламжууд руу шууд илгээх юм болцоог бол бүрдүүлж байгаагаараа бол бас онцлогтой. За өнгөрсөн 7 хоногт Mobicom, Unitel, Skyl, G-Mobile, Ondo компаниуд руу бид бас уриалгыг хүргүүлсэн. Энэ уриалгыг маань дэмжиж манай өөрөн телефон оператор компаниуд маань E-Mongolia, e-kids ашиглахад баатартай байх шаардлагагүй болгох санаачлалыг маань дэмжиж технологийн хүрээнд бол шийдвэрлсэн. Ингэснээр E-Mongol e-kids дата шаардахгүйгээр үн төлбөргүйгээр нэвтрэх болцоо бүрдэж байгаа. Эцэг эх нь ч бай, хүүхэд нь ч бай. Тэгэхээр заавал одоо интернетийн дата байхгүй байсан ч гэсэн шууд одоо байршлуудыгаа заах, сургууль соёлдоо очисноо мэдээлэх, гэртээ ирснээ мэдээлэх юм болцоо бүрдэж байгаа.